Монголын улаан цагаалмаа нийгэмлэг сүүлийн 3 жилд 8 тэрбум төгрөгийн тусламж үзүүлжээ. Мөн 460 гаруй мянган иргэнд хүнсний болон ариун цэврийн вакцин тусламж үзүүлсэн байна. Монголын улаан цагаалмаа нийгэмлэгийн дунд шатны хорооны дарга нарын сургамж сургалт боллоо. Хөдөө орон нутаг дүүргийн улаан цагаалмаа хорооны дарга нар жилдээ 1-2 удаа гамшигт үед хэрхэн ажиллах, үр дүнд хүрэх, сургамж юу байв гэдгээ ярилцаж дүгнэдгээ. Энэ удаагийн сургамж сургалтаар үерийн хариу арга хэмжээ хүмүүнлэгийн тусламж үзүүлсэн ажлаа дүгнсэн байна. Одоо энэ сургалтын дараа 2 цагийн хугацаанд бас дадлагыг хийж бас илүү одоо хүмүүстэй дараагийн тусламж үйлчлэгийг үзүүлэхэд бас илүү их бас дадлах суулгах энэ их бас онцлогтой сургалт болсон. Сүүлийн 5 жилийн одоо дөрөвжлөх болж байгаа бас зуудын үед заамун одоо үер хүчтэй салхи шорон шорох гэдэг бас энэ зуудын давтамжууд бол өндөр байдаг. Энэ дэр бас зөвхөн манай аймаг гэлтгүй бусад одоо аймагуд байнас бүл ажиллагаагаа бид нэр хэрхэн зорилтүүлэхтэй яаж одоо илүү чанартай хүрэх үү? Яаж одоо зөв сонгох үү? Заамун одоо бас залуу үеийн дарга нар мөн одоо бас олон жил ажилласан одоо энэ туршлага дараа бас хоорондоо бас арга туршлага бас солилцсон одоо ийм арга хэмжээ олчод өндөрлөө. Эрүүл мэндийн онцгой нөхцөл байдлын үед ажиллах сайн дурынхныг идэвхжүүлэх чиглэлээр бид анхаарлаа хандуулж байна. Ойрын үед томуутас 40 болон COVID-19 цар дахлын одоо халдвар үргэлжилсээр байна. Тийм учраас бид ялангуяа сургуулийг түшгэлсэн, сургуулийн өмнөх байгууллагыг түшгэлсэн эрүүл ахуй, халдвар гүйцэтгэлд болон анхны тусламжийн мэдлэг түгээх чиглэлээр үйл ажиллагаагаа шинчилж байна. Гамшиг болсны дараа бас өмнө нь үрдчлэн сэргийлж байхын төлөө Монголын улаан загалмай нийгэмлэгийнхэн ажиллаж байна. Ирэх үйл зарим аймаг сумнцууд болох эрсдэл байна. Тиймээс малчтад туслах аяныг одооноос төлөвлөж олон улсын байгууллагуудад мэдээлэх ажлыг хийж эхэлжээ. Хөдөөгийн хөдөлмөрчд бол бас тодорхой хэмжээний бэрхшээл төр тулгарах энэ асуудлуудыг өмсөлж харж энэ үеэр бид нар юу хийх вэ? Байнга хороод юу хийх вэ? Нийгэмлэгийн хөвд юу хийх вэ гэдэг зүйлүүдэд бас ярьж авлаа.